За сайн бацхан уу та нартаа энэ өдрийн мэнд хүргэе. За ингээд өөрийнхөө фейсбүүкээр дамжуулаад нэг тайлбар гэх үү одоо мэдээлэл гэх үү нэг зүйлийн талаар ярих гэсэн юм аа. Би нөх одоо ер нь бол өөрийнхөө энэ цахим орчныг бол аль болохоор бас олон хүмүүс хардаг учраас олон хүмүүсд бас үздэг учраас аль болох тийм буруу ташаа мэдээлэл мөн дээрэс нь одоо хүнийг доромжилдог гүтгдэг янз бүрийн одоо яс бус сэтлэг агуулгасан зүйлүүдийг бол ер нь бол ширлж тавих пост бичих юм дургу манай одоо фейсбүүкийн бас найзууд мэдэх байхаа гэж бодож байна. За намааг бол Батулгын анх хоёр гэдэг одоо дуулдаг нэрээр нь бол лейкул гэдэг нэрээр дуулдаг юм залуу байна. Би одоо мөрөөрө уран бүтээлээ хийгээд бас чадлаараа бас нүгэн тусалж байгаа Монголын ирээдүйн болсон хүүхдүүдэд бас нэг зүг үлгэр дуурайл болчих юмсан гэж бодож явдаг юм хүн. Тэгээд одоо сая одоо юм нэг дуу сонслоо. Тэгээд тэр энэ дууны одоо утга агуулгыг би үрдэж ойлгосонгүй. Ямар ч утгатай дуу юм. Тэгээд би бол энэ хипхоп дуулдаг энэ өгөлдөг чиглэлийн дуунд би бол өөрөө их дуртай. Одоо би дээр үеэс л одоо энэ харсан амтлын сонсож хартаас за тэгээд цаашлал дайм бай их ай стоп гих мэдчлэн люмино гэдэг амтлгуудыг сонсч байна. Одоо өссөн. Тэгэ дэдгээр амтлгууд бол надад бол хараал цаагаагүй. Дэдгээр амтлгууд энэ дуунууд ихэнх нь эх орноо хайрлах тухай, ээж аваагаа хайрлах тухай, ах зах ёс заншлаа дээдлэх тухай. Дэдгээр улсуудын дуунд бол илүүтэйгээр шингэсэн байдаг. Тэгээ би энэ Мөнхертэн гэдэг хүнийг үүдээс ойлгохгүй маа. Мөнхертэн буюу одоо энэ рэпер Жи гэдэг Монгол рэпер Жи гэдэг энэ хүнийг таны бол гэр бүлийг бол хүндэтгэж чинь. Харин чамааг бол би бол хүндлэхгүй. Яагаад гэвэл чи энэ өөрийнхөө одоо гаргаж байгаа энэ уран бүтээл нэртэй уран бүтээлээрээ дамжуулаад маш олон одоо хүмүүсийг доромжилдог. Тэгээ н урлагийн ялангуяа энэ тогонд байгаа урлагийн одоо энэ ялгаа авахгүй надтай адилхан бас хөрхий уран бүтээлээ хийх гэдээ явж байгаа залуучуудыг дандаа доромжилдог хил амар. Илдв бус одоо аргаар доромжилж тэдгэрийг одоо тэр доош нь хийснээрээ та өнөөдөр энэ уран бүтээлээ гэдэг нэртэй юм хийдэг ийм одоо дуулдаг юм уу одоо өгөлдөг юм хүн болсон. Би бол энэ бол харамсаж байгаа. Яагаад чи юу юм энэ урлагийнхныг энэ урлагийн уран бүтээлчдийг дандаа юу юм ингэж доромжилж өөрийнхөө болох болохгүй гэр ингэж одоо хийлдэг. Тэгээ тэр чинь одоо маш олон хүмүүс сонсож байгаа шүү дээ. Маш олон хүмүүс сонсоод тэр чиний тэр хүнийг доромжлоод ёс бус хиллэг агуулгацсан үгүүдийг чинь одоо сонсоод тэр буруу ойлголт авч байгаа хүмүүс бас байгаа шүү дээ. Тэгээд яагаад тэдгээр улсуудын одоо хийсэн хүч хөдөлмөрийн үүдээс өнлөхгүйгээр зүгээр нэг үнхий амараа ингээд зоргоороо ингэж дандаа ингэж хүн амт муулт юм бэ? Би нэг үрдээс гайх чинь. Чи бол Монголын хүүхдүүдүүд бол хараал цагаач гэсэн юм. Чи Монголын хүүхдүүдэд өнөөдөр зүгээр нэг өвлийн үгэн аа болоод одоо бэлэг тараагаа тийм үү эсвэл одоо ингэж явхаараа тийм сайн хүн гэж бод. Тэдгээрийн хүүхдүүдэд тийм хүмүүжил олгож ийнэ гэж бодчихвол үгүй. Та бол Монголын хүүхдүүдэд өнөөдөр хараал цагаач гэсэн хүн. Өнөөдөр эмэгтэй хүнийг доромжилдог хин хаа байсан дүнгиж одоо гарч ирж байгаа одоо тэр хип хоп дуулах гэж байгаа хүмүүстээ өртөл одоо тохон доторх хүмүүстээ доромжилдог. Тэгээ өөрөө урлагийн хүн биш гэ. Гэхдээ тэр урлагийн хүн биш юм бол чи энэ урлагаар л одоо энэ өнөөдөр одоо ингээд мөнгө төрөг олоод ингээд амьдрал ахгүйгаа ингээд залгуулаад явж байгаа үст тест ялгаа авахгүй бид нар адилхан. Чи одоо энэ болоо ингээд одоо хүнийг ингээд доромжилдог хэл амаар ингээд муухай одоо энэ ингээд хараал. Гэхдээ энэ Ахмад одоо өөрсдийнхөө энэ дээд үеийнхнээс суралцалтаа үнэхээр тэр Монгол рэпер гэж яриад байгаа бол тэр Монгол рэпер гэдгийнхэн утгыг агуулгыгаа тэр өвгдөөдсөн сургаал үлдээсэн тэр хилцүү гёхт өгнүүд тэр өвгдийн тэр захаасууд хэлсэн юугээр ч гэдэг бол тэр үг хэллэгээ оруулаад энэ хүүхдүүдэд зөв үлгэр дуурайл болоод ингэж явла та. Яагаараа дандаа ингэж чи хүн муулж хин нэг нэг доромжилдог юм хүн байт юм бэ? Би чамаг бол айгүй гайх чинь. Би чамд ямар ч өргөө. Тэгээ өнөөдөр бол ингэ шал өөр салбарын дотор энэ дотор би хипхоп дуулдаг хүн биш.
мөрөөрөө н уран бүтээл хийгээ явж чинь. Тэгээ одоо чиний энэ хийж байгаа н уран бүтээл чи одоо хүн доромж. Одоо тэгээл чиний одоо ингээд доромжлуулаа л ингээд яваад идэг усууд ч одоо энэ урлагийнхан болсон юм ааши юм бэ. Тэгвэл гайхаад байна. Тэг чи тийм л мундаг ирэх юм бол өөрийнхөө мундаг одоо тэр юу вэ толгойтын одоо бие бараг л атман бүгдийн бараг захирддаг байсан, цоддог байсан ингээд одоо тэр дуу мундрыг дуулаад идэм байлээ. Зүгээр хил амаараа. А би бол багнарт өссөн. Би чамшиг дэвж худлаа ярьж хүн амтэн зоддөг одоо юу гэдэг би тийм байсан юм байсан гэж хэлэхгүй. Гэхдээ манай багнуурынхан бол чамшиг дэвж худлаа зүгээр нэг амаараа тэгж нэг хүн доромжилж хүн одоо яадаг тийм амаараа ярьдаг тийм хүн суд биш. Ирэх хүн шиг сайхан ах цахаа үнэлдэг үзүүл сайхан үзчдэг тийм л би жоон багтаа тэгж л өссөн. Тэг чи энэ хийж байгаа барьж байгаа энэ уран бүтээл гэх юм уу одоо энэ нэг заваа юмнуудаа болилтоо. Хүн амт ингэж хараадаг муухай энэ хараалын үнүүдээс ч нөө гэдээ маш олон хүмүүс зэрэгж сонсож байгаа шүү дээ. Буруу ойлголт чи төрүүлж шít. Яа хэлэх юм байдгийн бол чи миний нүд рүү хараад тэгээ хэлэл дээ. Тэг уран бүтээлэр ингээ баахан хүний хийсэн хөдөлмөрийг одоо ингээд буруу ташаа мэдээлэл өгж байгаа юм шиг чамайг маш олон хүмүүс за сонсдог байж гэж бодъё. Чи тэдгээр усуудтаа тэгвэл ямар хүмүүжил ямар чи ёс суртахуун хүнийг доромжилдог, эмгтэй хүнийг доромжилдог, хил амаар доромжилдог. Тэгээд тоон дотор байгаа тэр урлагийн уусуудыг ингээд хил хийх үүрэг чи өчнөө доромжилсан шүү дээ. Бүгд л мэдчихэж шүү дээ. Тэгээ яхаараа тэдрэнд л чимээгүй байгаад ахаар ингээд давраад өгд юм уу? Юу нэг жоохон өөрийгөө мэдрээд өөрөө жоохон их цантаал болоо л одоо энэ өөрийнхөө хамгийн одоо Монголын номер 1 одоо бараг л одоо энэ хипхопч ингээд л өөрийгөө ойлгоод авах шиг байна л та чи. Тийм болол үнэхээр чи тэр өөрийгөө плаг мундаг гэж боддгийн бол наад нэг заваа юм хиллэгнүүдэ ингээ жоохон бодож засаа. Тэгээд дээрэс нь хүн гүтгдэг юм заваа юм доромжилдог юм а чи болоо. Би бол гайх чинь. Дөмрөөрөө ингээ уран бүтээл хийгээ яваад тийм зүгээр ингээ одоо хөдөлмөрлж байгаа ингээ нэг бүтээл хийгээд ингээ мөрөөрөө явж байгаа ингээд нэг хаа хамаагүй зүгээр нэг өмхий хамаараа нэг хин нэг доромжилчдаг. Тэгээ чиний тэр доромжилсан юм чинь тэгээл одоо оо за энэ одоо намайг одоо яаж байгаа юм бэ гэж тэгээл зүгээр өнгөрөөд ингээд тэгээд өдөг тэр ир хүн чинь бий бол биш. Чиний тэр чичлүүлдэг чичээд байгаа тэр хүнийг доромжлуулдаг доромжлуулахчгүй чамаар тэр урлагийнхны. Ялгаа авахгүй тэр уусууд чи өөрхий амьдрах гал бас ингээд уран бүтээл хийгээл ингээд явж байгаа шьд. Чи дандаа хүнийг доромжилдаг. Чиний хийсэн уран бүтээл бол дандаа хүнийг муулдаг. Чи тэг үнэхээр тийм ирэх үе юм бол үнэхээр тийм одоо тийм одоо өөрийгөө мунтаг гэдэг юм өргөмжлөл бол одоо лаг л гэж бодоод байгаа юм бол чи ирэх үе шиг чиний өдрөө юм хараад хэлэлтээ. Би бол гайхчих шүү. Тэгээд дээрэс нь одоо манай багнуурынхан бол тэгж амаараа худлаа ярьж өмхий амаараа худлаа ярьдгүй. Сайхан ирэх үе шиг үзүүл үзчихдэг тийм л одоо би орчинд үссэн. Чи тэр толгойдтой яаж үссэг би мэдэхгүй. Өөрийгөө лаг л атман хэлгээд тийм байлээ. Гэхдээ би бол энэ хууль Монгол улс хуультай, ёс төртэй, ах цахтай, ёс чухалтай юм арт юм уу? Үнэхээр чи тийм хил амчин нэг бүр ингээд багал зур дээр өөрийнхөө юм дээр үнэнгээд бичсэн. Тэр үнэнгээ ярих гэдэг юм бол тэр тулааны талбар тулааны зодон гэдэг үзэл явж идэм байлээ. Тэгээд тэр тулааны талбар дээр чамтай сайхан үнэнгээсээ яриад байгаа юм бол чи үнэнгийнхаа дуу хоолойг тэр бактраадаг уураа чинь тэр юун дээр гаргал та. Чамаас бол айхч юм алах. А чи өнөөдөр харин өнөөдөр чи хүнийг зүв зүгээр бахад доромжилсан хүн чи бол чи шүү. Би энийг харин санавч. А чи үнэхээр одоо ир хүн шиг одоо сайхан одоо ойлголцоод ойлгоцгийг гэж бодож байгаа бол би чамтай зүгээр нэг доромжлуулчаад бас ингэж нэг явдагч бас би ир хүн биш. Тэр тулааны талбар дээр чамтай зүгээр сайхан ир хүн шиг сайхан нудрагаараа үзээд нэг удлаагаа ярилцаад чи надад тийм л дургүй юм бол тэгэл тэрэн дээр уураа гарга. Ийм л хэлэх юм байна. Одоо би бол гайх чинь. Тэгээ энэ бичлэг үзэж байгаа хүмүүс нь юу гэж ойлгох юм мэдэхгүй. Мөрөөрөө л одоо энэ уран бүтээл хийгээл ингэ л явчихна. А гэхдээ чамд бол доромжлуулахгүй. Тэрийг л чи ойлгоорой. Тэг чи олон мянган хүмүүстээс чи уучлахгүйгээр
чи олон мянган хүмүүсд чи өнөөдөр чиний дунууд чи ихэнх нь хараа шүү.